Юу ярих мэдэхгүй байна би. Сэтвээсээ хазаагаад юм ярих гад байна. Тэгэхээр тэхгүй. Бүгдээрээ сайн уу? Уулзаагүй маш үзэн байна. Би сайн, та нар сайн. Юу яцхан? За, энэ бичлэгээрээ би өөрийгөө танилцуулсан бичлэг хийж оруулъя гэж бодлоо. Өөрийгөө танилцуулсан бичлэг ерөөсөө оруулж байгаагүй. Намайг төмлөөнэ гэж дууддаг. Төгий гэж бас дууддаг. Энд хүмүүс намайг түүми гэж дууддаг. Өмнө нь болохоор dreadlock ажлынхаа гормоор одоо dreadlock хийж байхдаа бичлэг хийгээд сошиалоор ингээд маркетинг хийж клиентуудаа олдог байсан гэх юм уу. Тэгээ одоо ажлынхаа талаар биш, өөрийнхөө талаар, өөрийн амьдралын талаар бичлэг хий гэж бодлоо. Анх Америкт хэлний бэлтгэлээр нааша ирээд тэгээ одоо хүртэл ер нь хэлээ суралцаад явж байгаа. Англи хэлнийг Америкт хэдэн жил амьдрал тэгэл сурчих юм байна даа гэж бодсон чи үгүй юм байна. Тэгээ тусдаа гарсан. Ингээд тусдаа гараад амьдарч байгаа болохоор миний хувийн орон зай, миний хувийн цагууд гараад бичлэг хийх нөхцөл нь бүрдээд тэгээд бодоол яваад идэгсэн миний ингээд дотор би өөрөө бичлэг хийх аягүй дуртай гэдгээ олж мэдээд мэдсэн мөртлөө ингээд яваад сахгүй юу, заавч болохгүй, ядраал ажиллаж ихсээл хичээлээж явах уу, орой тарч хурж ирээл гэл ингээд амар олон шалтгууд ингээд яагаал тэгэл за би одоо ингээд бичлэг хийхээ болий да, угаасаа ч нэг сайн хийдэг биштэй гэл, угаасаа ч нэг хүн үздэггүй дээ гэл хийхгүй яваад ер нь бол миний гал унтарсан байсан. Тэгээ манай ажлын хичнэр амар хөрхөн миний ингээд би уг ингээд бичлэг хийдэг байсан баггүй юу гэл ингээд ярьсан чинь миний бичлэгүүдийг үзээд амар хөрхөн юм билээ гэд надад урам зориг өгөөд тэгээд би нэрээ би ч анх бичлэгээ өөртөө зориулж хийдэг байсан шүү дээ. Би дуртай болохоор ингээд бичлэг хийдэг байсан шүү дээ гэдгээ бодоод дотор байнга бодоол яваад идэг байсан юм аа. Одоо өнөөдөр ингээд гүйцэлдүүлээд бичлэг хийгээ сууж юм. Дээрээс нь би 2 мууртай болсон. Өөрийгөө яа гэж бодож бүр хоёрын мууртай болсон. Одоо унтж байгаа тэнд. Америкийн амьдрал үнэхээр хурдан. Монголд нэрээ өдөр амар удаан өнгөрдөг гэсэн байхгүй юу? Тэгсэн чи одоо бүр 7 хоног бүр амар хурдан өнгөрдөг. Йоо. Америкт ирээ 4 жил болсон байна. Йоо. Ямар удцсан бэ нэрээ? 4 жил ч шиг. Анхал иржсэн мөчөө би санаж байна. 4 жил ёо. Эхний 2 жил нь бараг Америкт байгаад байгаа мó үгүй мó гэдгээ бараг ухаарах сөхөө байгаагүй яг ингээд ийш тийшээ ухаараа би яг хаана юу хийгээ яваад байгаа юм бол гэд ингээд амар ойлгохгүй одоо л яг ингээд чихнээсээ амьдраад эхлээд байгаа юм шиг тийм мэдрэмж авж байна. Яг ингээд хаана яваад байгаагаа мэддэг. Хөлөө олох гэж хичээж байна. Амьдрах гэж хичээж байна. Тийм амар бас эд биш байна. Тийм. Би ч яг их чиндаа ирээд бас ингээд тустаа гараа явж байгаа. Шууд ганцаархнаа ингээд бор зүрхээрээ ирж байгаа оюутнууд, энд амьдрах гэж ирж байгаа хүмүүсийг бол биширч байна. Ингээд өмнө нь Монголд ахтаа гадаадд амьдарч байгаа хүмүүсийг амар гоё амьдарч байгаах гэж боддог байсан чи яг өөрөө ингээд ирээд амьдарсан чинь амар хэцүү л байд юм лээ. Хичнээн ах их чиндээ очиод амьдарсан ч гэсэн ер нь бол амар хэцүүсэн. Энээс нь ахуулаад атуусан цуух гэл бүгдийг нь л яг жоох хөвчиг ингээл шинээр эхлүүлсэн. Тэгээд 1 жил хагас байна уу, 1 жил байна уу айлын өөрөө түрээсэлж амьдарч байгаад одоо ингээд студионд хүнтэй хамт амьдрахгүйгээр ингээд өөрөө энэ өрөөндөө амьдрнаа гэсэн үг. Тэгсэн чинь амар гоё нөхөн амтай ингээд байхгүй ингээд нүцгэн байсан ч болно. Яасан ч болно. Орилоо дуу муу гаргаад шүн мөн ингээл зураг мураад зураад суусан ч гэсэн гэрлээ унтраа нэг дэр гэж хин ч хэлэхгүй заяа. Хүнтэй хамт амьдрах үнэхээр хэцүү юм биш шүү. Яа, тэгээд тусдаа гарсан чи амар гоё юм. Ингээд ийм жижигхэн өрөө, нэг л өрөө гэсэн. Энд галтгой байна. Ийм жижигхэн галтгой ингээл болоо. Амар нийтдээ би бүр анх галтгойг нь харжаад юу ээ гэж бодсон. Тэгтээ надад үнэтэй байр хэрэггүй. Хамгийн гол нь дулаахан, тав тухтай, метротой ойрхон, сургуультай минь ойрхон. Тийм болохоор одооний нөхцөл байдалд хамгийн best option. Хамаг мөнгө байр руу явцдаг. Тэгээ хоол хүнс амар үнэтэй. Тэгээ сургуулийн төлбөр тэднэрт очдог. Тэгээ одоо сургууль амарсан байгаа болохоор би мөнгө зөвлөх голдохгүй байгаа. Амар үнэтэй заяа. Йоо, өмнө нь аав ээжиндээ амьдардаг байхад би бүр шаал хэрэггүй мөнгөө янз бүрийн юм авч үрдэг байсан юм байна гэж бодож байгаа.
За тэгээд ерөнхийдөө цаашдаа оруулж байгаа бүх бичлэгүүдээр янз бүрийн бичлэгүүд оруулна. Яг нэг юмыг дагнж нэг талыг баримталж бичлэг оруулахгүй өөрийнхөө хийх дуртай ийш тийшээ явахдаа ингээд бичлэгүүд оруулнаа. Одоо ингээд баян бичлэг хийнэ ямар ч лсэн сардаа нэг ч юм уу сардаа хоёр ч юм уу тий 7 хоног болгон нэг бичлэг оруулна гэж хэлвэл бараг хотлоолох 2-7 хоногдоо нэг ч юм уу тиймэрхүү байдлаар ямар ч лсэн бүр ингээ алга болохгүйгээр нэг байж байгаа л нэг бичлэг оруулаад байна. За тэгээд миний бичлэгийг үзэн баярлаа. Баяртай.